өгч асуу та. Тийм. Энэ дээр яг нэг үгийн сонголт дээр юм болоо ерөнхий сайд ихтгэл хүлээлгэх тухай тогтоолыг улсын хурал хүлээж аваагүй бол ерөнхий сайд огцронч гэдэг юм уу? Батлаагүй бол гэ тэр нь зайшгүй батлах ёстой юу эсвэл батлахгүй байх ёстой юм уу гэдэг дээр бас ямар нэгэн тийм ерөнхий ойлголт өгчих юм уу? Энэ үг үсгийн юм уу утган дээр бас нэг эргэж харах асуудал байна уу гэж бодож байгаа юм. Сая яг би бас тэнд санал нэг байналаа гişүүдийн хэлсэн те. Тэгэхээр энэ дээр би дахиад нэг сайн агуулга дээр нэг бодвол ямар вэ гэж бодож байна. Сая миний хэлснээр хүлээж аваагүй тохиолдол юм уу олонх гэдэг зааж өгөх юм уу? Эсвэл одоо энэнгээр байх нь зөв гэж үзэж байгаа юм уу? Энэ дээр нэг бас анхаарах хэрэгтэй байна. А хоёр дахь нь ер нь энэ өөрчлөлт оруулж байгаа гол шалтгаан гэвэл хүчтэй шийдэмгийн ерөнхий сайдтай байвал аливаа асуудлыг хурдан шуурхаа хариуцлагатай бас шийдэж болдгийн байна гэдгийг хөрс төх ерөнхий сайдын хувьд бас харуулж байна л та. Засгийн газрын сайд нараа багаар ажиллаад энэ коронавигийн үед сая эдийн засгийн чиглэлээр хүүхдийн чиглэлээр авч байгаа энэ арга хэмжээнүүд бол цаг алдалгүй шуурхаа тэгээд нэн шаардлагатай гэдэг дээр алхаа цогц чадна гэдэг бол агаарын бохирдол дээр ч гэсэн харуулсан. Тэгэхээр энэ хүчтэй ерөнхий сайдтай байх гэхдээ улсын их хурлынхаа өмнө хариуцлагатай байх энэ асуудал дээр бол өөрчлөлт хийжээч Монгол улс цаашаа хөгжих юм байна. Тулгараад байгаа хэдэн 10 жилээр ярьсан асуудлуудыг одоо шийдэг болох юм байна гэдгийг бол өнөөдөр хүн бүхэн хүлэн зөвшөөрж эргэж төртөл асуулгын хариултан дээр хариуцлага гэж ярьж байгаа учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр ч одоо энэ дээр ч гэсэн бид нар ийм өөрчлөлт оруулж өгч байна. Харин энэ дээр хэрвээ тухайн засгийн газрын нэг сайд том толгоолоод асуудал шийдэхгүй за тэр нь одоо ерөнхий сайд нь энэ хүнийг хамгаалаад байгаа тохиолдолд ерөнхий сайд тэр хүндээ хариуцлага тооцохгүй шүү дээ. Тэр сайд гэтэл тооцохгүй ингээд яваад байгаа тохиолдолд нэг хүн сайдын асуудлыг одоо шийдэж чадахгүй бол бид ерөнхий сайдыг одоо олонхоороо шууд огцруулах энэ болцоог бас нээж өгч байгаа гэж би харж байгаа шүү дээ. Энэ дээр бас нэг товчхон хариулт авахыг хүсэж байна. За, Бямбцогт гишүүн хариулъя. За, урд нь бол үндсэн хуулинд улс ерөнхий сайд засгийн газрын гишүүнийг огцруулах асуудлыг улсын хурлын одоо нэг гишүүн засгийн газрын гишүүнийг бол нэг гишүүн. Ерөнхий сайдыг бол 19-с доошгүй гишүүн санаач жүргэн барих юм зохицуулалттай байсан. За засгийн бас тогтвортой ажиллах үүднээс бидний бас тодорхой зохицуулалт үндсэн хуулинд оруулж өгсөн. Энэ хүрээндээ бол ерөнхий сайд нь засгийн газрын гишүүнийг өөрөө томилж чөлөөлдөг байхаар. Ерөнхий сайдыг улсын хурал томилж чөлөөж огцруулдаг байхаар зохицуулж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол одоо ерөнхий сайд маань улсын хурлын өмнө өөрөө бүрэн хариуцлага хүлээн ерөнхий сайдын өмнө засгийн газрын гишүүд өөрөө бүрэн хариуцлага хүлээж ажиллах ийм одоо бололцоог би үндсэн хуулиар бий болгож өгсөн. Ингээд бол үндсэндээ тэр хариуцлагагүй ажиллаж байгаа засгийн газрын гишүүндээ хариуцлага тооцож чадахгүй бол ерөнхий сайд маань өөрөө одоо улсын хурлын өмнө үүргээ биелүүлэх гэж үзэж одоо хариуцлага хүлээх ийм үндэслэл бий болно. Ийм байдлаар одоо хариуцлага нэг хяналт тэнцэл эрх мэдлийн хуваарлтыг бас өшөө илүү одоо сонирхолтой болох талаар үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ хүрээндээ бас засгийн газрын тухай хуулинд тодорхой өөрчлөлтүүд орж ирсэн. За засгийн газрын үндсэн хуулийн 44-р зүйл дээр улсын Монгол Улсын ерөнхий сайд юм уу төсвийн болон бодлогын тодорхой асуудлаар өөрт нь нэтгэл хүлээлэх тогтоолын төслийг оруулбал улсын хурал 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор улсын хурлын нийт гишүүний олонхын саналаар шийдвэрлэх зохицуулт оруулж гисэн. Энд дөр яагаад гэвэл хэлэлцэхгүй юм уу байгаад байдаг. Эсвэл бас хэлэлцэхэд бас олон нийтэд мэдэгдэх, танигдах бас тодорхой их хурлын гишүүдийн өөрсдөө ихтгэл өмчлөгийг авах ийм бас бололцоо оломж нэг талаас нь бүрдүүлж өгье. Нөгөө талаас нь ерөөсө хизээч хэлэлцэхгүй хойшин тавиад байх юм хэлэлцэхгүй байгаа гэж магадгүй учраас 3 хоногийн дараа хэлэлцэж эхлэн 10 хоногийн дотор хэлэлцэх шийдвэрч дуусах ёстой. Ингэж дуусахтаа бол нийт гишүүдийн олонхын саналаар шийдэх ёстой шүү гэдгийг бид нэр маш нарийн зохицуулж өгсөн. За үүнтэй холбоотойгоор улсын хурлын тийм тогтоолыг баталсан бол ерөнхий сайд ихтгэл үзүүлж тухайн асуудлыг дэмжсэн тооцсон. Тогтоолыг батлаагүй бол ерөнхий сайдыг огцорсон тооцож ерөнхий сайдыг 30 хоногийн дотор дараагийн ерөнхий сайдыг томиллоо гэсэн ийм тодорхой зохицуулт оруулж өгсөн. Өмнө нас ийм одоо алдаанууд гараад ирсэн учраас ямар нэгэн бодол сим хийх хийдэл цоорхоо гаргахгүй тулд үндсэн хуулинд ийм маш тодорхой зохицуулт заалт оруулж өгсөн учраас үүнтэй холбоотойгоор засгийн газрын тухай хуулинда саяны одоо 26-гийн 2 дээр ийм тодорхой заалт оруулж өгч байгаа маа. Энийг одоо бас уншихад бас нэг жоохон тийм томьёолн ойлгомжгүй байна гэдэг нь үндсэн хуулийн одоо яг томьёолоор орсон шүү гэдгийг бас гүшүүд зөв ойлгосоо гэдэг бас хэлье. За нэлээд ойлгомжтой болсон. За тэгээд эн чинь анхны хилэлцүүлэг шүү дээ. Тэгээд гүйцээн боловсруулах явцдаа эргэж бас ажлын хэсэгтэр анхаарч үзье. За санал хураалт.